Тартай юм дотор юу авснаа харцгаая. Би бүр ичгүй унтаад. Би бүр ингэ. Hello. Сайн уу манайхаа. Би өчигдөр нөгөө нэг соны ажлын захиалга авч байгаа рилээ оруулсан. Өнөөдөр 2 дахь өдөр байхгүй юу. Тэгээд хичээл маань ороод өнөөдөр цай завсарлчаад одоо өдрийнхөө цайг уухад явж байна. Тэгээд өчигдөр бол би өгн гадуур гарна марна гэж бодож байгаа. Тэгээд ер нь гарахаа болоод YouTube-ийн бичлэгийг эдитлээ. Рил эдитлээ. Шинэ Instagram аккаунт нэгээд нөгөө соны ажлаад хариулаад пост мост орууллаа. Тэгээ өнөөдөр бүгдээрээ хичээлээ тарчаад гадуур явна. Гадаа бол их халуун байна. Бараг 38 л багш байна. Би гэсэн чинь юм ноосон цацтай. Уг нь л завгүй ч гэсэн би ингээл хийцгүүрэл яваал байл л та. Гэтэ яах вэ? Амжилнаа. Болгоно. Тийм л энэ да. Тэгээ одоо их бас хичээлдээ орлоо. Соны ажлынхаа мөнгө дугаарыг хэлээд одоо гадаа зогсож байна. Шүү. Я 209. Тэгээд одоо 200 дугаар болж байгаа. Тэр одоо 3 дугаар дуусна. Миний урд байгаа гэсэн. Энэ хайнс гэдэг дэлгүүр маань бол их гоё сонирхолтой. Дандаа юм хөрхөн юм байдаг байхгүй юу? Тэгээд ер нь хідэн ч давхар хідэн ч гэсэн юм байгаа мэдгүй. Би үрийн дорж ирэх дандаа төөрдөг. Хаана юу байгаа гэж мэдгүй. Тэгээд гэс 0 ороод тэгээд энэ хаваараа сайхан таваараа тухтай явъя гэж бодлоо. Гол энэ удаан байвал газар юм шиг байна яа. Тэр өнөр нь бүрстэ гоё юм. За манайхан бис юм авчлаа одоо цүнхлээд хий. Одоо бүгдээрээ H&M орё гэж бодож байна. Би H&M-ээс нэг өмнө нэг топ авч ирсэн байхгүй цагаан топ. Тэрнийхээ харан байвал харыг авчиг гэж бодоод нилээ хөөрхөн асаахгүй. Би сая нөгөө нэг H&M ороод нөгөө топ харсан чи байхгүй байна. Бүр миний авсан цагаан өглөө гэсэн байх. Тэр бүр өсө дууссан юм шиг байна. Тэгээ бүгдээрээ хажуулынхан Donkey орох гээд ирсэн байна. Donkey бол одоо өстэй амар байгаа. Гэтэ яхаа бүгдээрээ хичээгээд оръё. Алуу явж ухаар шийдлээ. Ойрт алуу явсан. Энэ ингээд дандаа нэг юм янз бүрийн чанга дуутай машинууд ингээд зогсож идэг. Тэгээ би ямар ч мэдэхгүй л дээ. Дөнгөсөө гэртээ орж ирээд усанд ороод тэгээ үсээ хатаагаад байж ин. Тэгээ одоо бүгдээрээ би жоохон арзгар байгаа ч гэсэн бүгдээрээ одоо өнөөдөр хийсэн шопинг хаул хийцгээе. Би хичээндээ очсон чинь битээ нөгөө смскгээд диско задлсан байхгүй юу? Тэгээд смски банд бол юм хөөрхөн даа юу. Өмнө нь болохоор би нөгөө нэг юуны Strap series-ийн Acer-ных нь дөрөв гэдэг нь авч ирсэн юм шиг ягаан өнгөтэйг авсан байхгүй. Энэ болохоор Chanel-ийн өнгөтэй 3 амиртай. Тэгээд мэдээж бол ийм нөгөө нэг цаасан байгаа. Тэгсэн чинь энэ бүр амар хамгийн бараг хөөрхний авчих шиг болсон. Таарчих шиг болсон. Ийм сонио ийм 3 ширхэг ийм 3 ширхэг ийм юу ч юм смиски заяо.
Харагдаж гин үү сайн? Ингээд юм гурван ширхэг. Тэгээ энэ гол нь нэ штэ эндээ юм нөгөө нэг юм цоожтой байхгүй юу? Эндээс нь нөгөө ингээд хараа. Эндээ юм нөгөө нэг гогтоогддог цоожтой. Тэгэхээр энийг ингэж гогтоогдож авангуудаа л нөгөө шууд ингээд солиод үүсч болох юм байна. Тэгэхээр их амар санагдлаа. Баймаа нөгөө нэг юуныхаа оосыг салгаадах шаардлагагүй. Энэ тартай юм дотор юу авснаа харцгаая. Анцаас бол би эхлээд ийм нөгөө нэг 3 ширхэг боддог ном авсан юм. Энийг бол нөгөө нэг дүүнэртээ өгөх гэж авсан боддог номнууд байгаа. Тэгээд би өөртөө нөгөө сармусны боддог авсан. Сармусны боддог авсан чинь нөгөө юм юу лээ? Хавчаар дагалдчихсэн. Тэгээ өөртөө бас ийм сонио хэлбэртэй хөмсгний харанд авсан. Миний хөмсгний уртал нь жоохон байхгүй байгааз. Тий. Уг нь бол өсвөл байдаг юм аа. Гэтэ нэг юм амар шингэн өстэй. Урд хэсгэрээ их сонио. Тэгээд нөгөө нэг бас ийм усанд ордог сет авсан гэх юм уу? Ийм биеийн шингэн савн баняд австай тэгээ ардаа ийм хөрхөн спонжтой ийм хөрхөн бэлгэний сет авсан. Юунаас Донкигоос юу авсан бэ гэхээр их юм сонирхолтой юм авсан. Тэгэхээр нэг их юм аваагүй л уусаа 2 хон юм авсан. Энэ болохоор strawberry cheesecake flavorтэй амттай KitKat. Ийм санагдаад авсан юм аа. Ийм нөгөө дотроо хатаасан үзэгзгэнтэй юм шоколад өгдөн штэ. Энэ нь болохоор матчатай, энэ нь болохоор цагаан шоколадтай авсан. За өнөөдөр бол 4 дахь өдөр би өчигдөр миний хаалаа маалаа миний ер нь бүх юм их хэцүү байна өнөөдөр. Би яа тэгээд өчигдөр яалаа шиг. Өчигдөр нөгөө нэг зураг зураад тэгээд 4 гэж унтсан байхгүй юу? Шүн. Би сая хичээлээ тараад одоо ажил руугаа ирж байна. Өнөөдөр би чинь шүн нөгөө нэг яасан байхгүй 2 цагийн найртай. Тэгээд 2 цагийн найрт болохоор өдөржингөө нилээ нойр моллоо, нуруу амир өдлөө, нуруу мөр хөлгээ бүх юм амир хөшөөд угаасаа өчтөр арай унтахаас өмнө ямар ч хөдөлгөөн хийгээгүй байгаа шүү дээ. Тэгээд нэг тиймэрхүү царай мөрөө амир ядарцаа гэж байгаа. Нүд угаасаа нэг юм жоохон хагас аниалттай лээ. Хагас нэлтэй ч гэх юм уу. Тэгээ өнөөдөр бол тэгээд л одоо ажилдаа явчаад хараад бол заавал өнөөдөр 12 цагаас өмнө унтъя гэж би өөртөө амласан. Одоо чадсан уу яах нь? Чадах байхаа ер нь. Унтах чинь яг үнэндээ сая угаасаа орж ирээд усанд ороод тэгээд нэг жоохон юм идчихэд кино үзээд байж лаа. Би нөгөө нэг Gossip Girl амар үздэг байсан байхгүй юу? Тэгээд тэрийгээ тэгсэн чинь нөгөө Японд ирсэн чинь Японы нөгөө Netflix дээр байхгүй. Тэгсэн чинь саяхан сүлд ороод ирсэн. Тийм болохоор ард урчигдраас эхлээд Gossip Girl нэг жоохон хит ганц 2 анги үзээд байгаа. Hello. Би өдрийнхөө цаг үжээ. Өнөөдөр ч юу лээ? 5 дахь өдөр манай хичээл өнөөдөр аварж байна. Би өнөөдөр бүр амар нойрмоглолоо шүү дээ. Өчигдөр уг нь бол урчигдөр арай чинь би 2 цаг унтаад өчигдөр ингэ нойрмоглох хэрэгтэйсэн байхгүй. Өчигдөр ерөөсөө нэг үгүй худлаа арч өчигдөр нэлийн нойрмоглосон юм байна. Тэгээ өчигдөр арай би 1 гэхэд унтаад тэгээд өглөө 7 гэж болсон гэхээр худлаа арч 8 гэж болсон гэхээр өнөө 7 цаг унтсан байхгүй юу. Гэтэ амар сайн дээ. Би шөнө ингээд уг нь өөрийгөө гэрлээ унтраагаад уцаас нэглээд унтсан гэж бодсон юм. Тэгсэн чинь би өглөө өөрөө 6:30 шууд ингээд сэрэнгүүтээ гайхаа заяа. Манай өрөөний гэрэл хасаалттай заяа. Тэнгүүд миний утас байхгүй. Миний утас хайцсан байсан гэсэн чинь бүр орны доошоо бүр юм нэг юм орны юм гол хэсэг рүү ерөөс унж болохооргүй газар л миний утас унтсан байсан. Тэгээ би шөнө утсаа өөрийгөө цэнэглээд гэрлээ унтраагаад унтсан гэж бодсон чинь тэгээгүй мүү эсвэл манай гэрд ямар нэг юм болсон байна гэж байхгүй. Тэгээ би өглөө бүр 8 гэж босоод заяа. 8 цагт босч чинь бүр амар оройд орж байгаа хгүй. Тэгээ би бүр өглөөний цай хийж уугаад нүрээ будаад тэгээ гэрээс 8:40-д гарсан гэж боддоо. Амар хурдан байгаа. Амар их юм амжилсан байгаа. Тэгээд л хичээл дээр амжиж ирээд
Тэгсэн чинь өнөөдөр харин их сонирхолтой, их хачирхалтай. Би өнөөдөр хамгийн дуртай хичээл дээрээ бүр амар нойр хүлээ. Өнөөдөр манайх нөгөө Kenchiko дизайн гэдэг анги ордог. Хичээл ордог байхгүй юу нөгөө. Тийм алдартай барилгыг тайлбарлаа. Тэгсэн чинь би тэрэн дээрээ бүр товтой унтсан зав. Манай багш над руу хараад л яг нэг ганц юу лээ. Цөөхөн эмэгтэй багш нарын маань нэг ордог байхгүй юу. Тэгээд манд юу бол 2 хичээл эмэгтэй багш нар ордог. Нэг нь болохоор яг 3 эмэгтэй багш нэг хичээлийг ордог. Presentation гэдэг хичээл ордог. Нэг нь болохоор яг өнөөдөр Kenchiko дизайн гэдгийг нэг багш ордог байхгүй юу. Тэгээд тэгснэ тэр багш ингээд нөгөө намайг айгу таньдаг болцсон би нөгөө нэг юм Монгол гэртээ нэг юм хясааны хэлбэртэй нэг тийм дизайн гаргасан байхгүй. Тэрэн дээр би авсан нэрээ. Тэгээд авсан чинь намайг айгу таньдаг болцсон. Тэгээд өнөөдөр над руу хараад би бүр ичгүй унтаад би бүр ингээд хичнээн унтахгүй гэж хичээсэн ч гэсэн ингээд яа бичиж байгаа царайлал доош харж байгаа царайлал ингээд унтаал намайг бол харвас удаж байгааг мэдчихэж байгаа шүү дээ. Би тэгээд урдаасаа угаасаа 2 цууд болох намайг бол харвас л мэдчихэж байгаа. Тэгээд би ичгүй унтаал. Би бүр ингээд сэрүүн байх гэж бүр амар хичээсэн. Мэдгүй юм да. Ийм нөгөө банантай смути авсахгүй энэ өстой гоё. Тэгээд ард нь ус байна. Би энийг яг энэний дээр та хэдий камера тогтоосон байхгүй. Тэгээд энэ бам көхөн байна. Тэгээд минерал бас мэй. Бас хөөргөн захиалгууд орж ирсэн. Надад одоо 6 захиалга орж ирсэн. Би тэгээ гоё хөөргөн гоё уутанд хийгээд дотор нэг гоё Япон чихэр ганц ч юм уу 2 морь ч юм уу тийм хөөргөн жижигхэн чихэр хийгээд үгүй гэж бодож байгаа. Тэгээ би ч үргэлтийн авчиж хөглөх л та. Бам көхөн. Нэг монголоор ч юм яг энэ юу хаанхан чин грам гэдэг германых ч юм уу юуных ч мэдхгүй ямар ч тач уг нь бол Японых лав биш үү. Ер нь бол герман баха бам көхөн гэх германаар бичсэн байдаг. Би энэ дэстагт туртай би ер нь кекс дэстагт туртай. Би ингээд сүлд бичлэг хийж агаад юм хатгатай ингээд хөмсөг зангидаг гэдэг ойлгомжтой. Тэгээд зүг зүгээр хатаж байгаа. Тэр хараа. Миний манай ажлын нэг Япон охин 2 найзтайгаа Монгол явж байгаа гэж би илүү байхаа тий. Тэг нөгөө тэр охин манай ажлын охин болохоор Япон байхгүй. Тэгээд нэг Япон найзтайгаа тэгээд дахиад нэг эрэгтэй Япон юу лээ? Нэг Япон эмэгтэй найз нэг Япон эмэгтэй найз нэг Солонгос эрэгтэй найзтайгаа ингээ гурлаанд Монгол явж байгаа байхгүй юу? Тэгээд намайг нэг оцсны дараа нэг 3-4 хоногийн дараа Монгол очин заяа. Тэгээ бид нар бүгд яг морин аялалд явъя гэж ярьсан байхгүй юу? Манай яг ярихэнтэй тэгээ тэр 3 тэг ингээ бүгд морин аялалд явъя гэд. Тэгээд нөгөө нэг Airbnb захиалаа. Тэнгүүд Airbnb дээр 3-4 хонжоод нэг гэр амралт гэр тоож үзмээр байна гэд. Тэгээ гэр амралтанд ингээ харахсан байхгүй юу? Тэгээд ингээ хаана хонох уу, хаана явах уу мах уу гэд нөгөө юугаа газар мазраас сайн олж чадахгүй. Тэгэхээр би хайж агаад нэг тэрэлжэд байдаг амралтын газар ингээд олж өгсөн юм. Тэгсэн чинь урчигдэр орой тийм намайг нөгөө даалгавар хийжсэн чинь ингээд ярьж болох уу энэ хоёр ингээд ер нь ингээд бичнээс илүү ярьсан ингээд арай зүгээр юм шиг байна. Ингээд чам зүгээр гэвэл ингээд ярьж болох уу гэд тэр чинь гол нь ингээд 1 цагийн үедээс авахгүй 1:30 болж исэн. Тэгэхээр би бас хичээлээ даалгавраа хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгтээ за яг нь 30 минут бол ярьж болохоор юм шиг байна гэж ингээд бичсэн. Тэгээд бид хэд ингээд яриад заа юу. Тэгээд тэр нэг солонгос залуу тэгээд манай ажлын газрын Япон охин тэгээд тэрний найз гээд бас Япон охин тэгээд би заа юу. Тэгэл би анхудаа ингээд явцаар Япон одоо үеийнхээ нэг ярьж байгаа тэр байхгүй юу. Бусад хөдөлгөөн амьдараа л ярьж байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь өөрийгөө танилцуулаад би ингээд хажимааштай хоорон дэс ёрошико онегайшимас гэсэн. Яа онегайшимас гэдэг авир гэж яриулсан. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг амралтын газрын зайг нь хотоос хэрэг зайтай юм гэдгийг би харсан хгүй юу. Тэгээд тэрийг хэлчихэж байгаад өөрөөр нэг 49 км гэж хэлсэн юм. Тэгээ монголоор чинь 49 к тэгээд метрийн юм байгаа шүү дээ. Тэгээд 49 к метр байгаа шүү дээ. Би тэрийг яагаад ч юм ингээд мангар юм шиг 49,000 км гээд ингээд хэлсэн заяо. Тэр угаасаа ингээд шөнийн 1 цагт шөнийн ингээд 2 болж байгаа. Тэгээ би даалгавар хийж агаад ингээд амар тархин гашилсан болохоор тэгсэн байх л та. Тэгээ би ингээд
Энэ хотоос ингээд 49,000 км юм байна гэж би ингээд юу ч боломжтой хэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь ёо вэ? Ямар амар хол юм бэ гэдэг үед чи. Би тэгээд тэр голт ингээд энэ тийм хол юм уу? Гайгүй л үстэй. Гэт ингээд бодоодсан байхгүй юу. Тэгээд ингээд би ингээд гайхаа дахиж ингээд шалж байгаа байхгүй. Тэгээд дахиж ингээд 49 км. 49 км гэ дотроо ингээд монголоор бодож байгаа. Тэгээд энэ чи яг 49 км юм бэ штэ гэд хэлсэн байхгүй. Тэгээд тэгсэн чи яа тийм байлгүй дээ. Тэгвэл арих юм байна гэл. Тэгээ боо юм бол. Тэгээд тэрэндээ би бүр амар ичээд яа. Амар тэнэг юм шиг сонсогдсон болохоор амар ичсэн. 各駅電車大宮行きです。 Би тараад ирсэн чинь бүр амар бороо орчин. Тэгээд миний өмд гутал орчлоо. Өнөөдөр хасаа өдөр би одоо гарах гад яна миний артал бүр амар харагдаж байна тий. Энэ би ингээд хувцас сонгосон байхгүй юу сая. Тэр яг тэгээ тэр ингээ угаах хувцсанд байгаа маа. Тэгээ би өнөөдөр жоохон оройтой болчихлоо л одоо 12 өнгөрч байна. Би 12:30 болох ч байгаа юм. Тэгээ одоо газ гарахгүй бол бүгдээрээ Шибуя орж дэлгүүр мэлгүүр орхосоо бараг хоцорлоо. Үгүй хоцохгүй л дээ. Тэгээ дэлгүүрээ газ орчоод 2-3 дэлгүүрээр орё гэж бодчихсон байхгүй. Бараг 2 дэлгүүрээр орох юм шиг байна. Тэгээд ажилдаа явнаа. Тийм ээ. Тэгээд тийм л байна. Тийм өчигдөр би ингээд бүр амар бороо орсон шүү дээ. Тэгээ бороо ороод би өнө ажил дээрээ очсон байхгүй юу? Гэхдээ ажил руу явах замд яг сургуулиас гараад явж хахад бүр амар бороо ороод тэгээд метронд суучаад ажил руугаа алхаж хахад бас ингээд бороо бороо орсон хэвээрэлсэн байхгүй юу? Гутал өмд бүр шал ус олж нороод заяо. Тэгээд ажил дээрээ очсон ч угаасаа бүр ингээд гутлын гიშгээр ингээд доор ингээд палах гэж заа. Тэгээ би тийм ингээд ямар ажил тийм өмд гуталтай ингээд ажиллаж чадахгүй байна гэд ингээд хэлсэн байхгүй юу? Угаасаа ингээд норцоон гэдэлсэн чинь тийм үү за тэгвэл ингээд солих өмд бол байгаа. Ажил дээр нөгөөний галтгооны хүмүүсийн өмсдөг нөгөө хар өмд байдаг байхгүй. Тэрийг өмсч болно. Гэхдээ ингээд гуталжин яац юм уу? Тэгвэл одоо яах вэ? Тэгвэл өнөөдөр өстө харьчих гэд. Тэгээ би хараад хүрээд ирсэн. Өчтөрөөрөө. Тэгээ өөнөл өчтөрөөрөө гэрээ цэвэрлээ өстө хумсаа бодъё гэж бодож исэн чинь би кино үзэл хэвтэлс. Яг гэрээ бол нэг хальт цэвэрлсэн. Тэгтээ өнөө орой бас дахиад цэвэрлэх хэрэгтэй байгаа. Тэгээд ер нь л нэг тиймэрхүү. Тэгээ өчтөрөөрөө бүр амар оройтой унтсан байхгүй нөгөө юм үзээл хэвтэл найзлаатаа яриад тэгсэн чинь тэгээ оройтой унтсан өнөө өглөө ингээд босоход амар хэцүү байгаа байхгүй юу. Hello би гэртээ ирээд усанд орсон байна. Одоо цаг ер нь нэлээ орой болж байгаа л да. Би тэгтээ хумсаа дөнгөж будах гад хумсаа амсгаас сууж гин. Миний үс жоох амар байна. Тэгээд нэг тиймэрхүү. Тэгээ би өнөөдөр бахан гэртээ өглөө нөгөө нэг хальт ажиллаа орохоос өмнө яарж гадуур яваад тэгээ яарж нэг кимбаб руу юм ийдсэн. Тэгээ одоо хумсаа будахаас сууж гин. Миний хумсаа одоо л нэг иймэрхүү байгаа юм. Энийг будаад нэг 14 ханж байгаа юм байна яг. Тэгээд одоо угаасаа нөгөө ургаад эхэлсэн жоох ингэ нугарах гээд байгаа байхгүй юу? Тэр ер нь л дахиад нөгөө гадуур нь юм дөхөх ёстой болсон гэсэн үг. Тэгээ дээрс нь ингээд урагшилсан болохоор ер нь л хумсны маань энэ хэсэг хүртэл энэ хэсэг хүртэл ер нь л будаг байгаа хгүй. Эндээс доошоо байгаа. Эндээс дээшээ ерөөс байхгүй. Гайгүй хурдан ургаад байгаа миний хумс. Тийм болохоор бүгдээрээ шинээр будъя гэж бодож байна. Би ихтэй яг ямар өнгөөр яг загвараа бол ер нь бодсон байгаа. Тэрийг гэхдээ нөгөө толгойдоо бодсон болохоор тэр яг жинхэнэ амьдрал дээр ямар харагдахыг бол ерөөс төсөөлөхгүй л байна л та. Гэтэ гоё харагдах байхаа гэж найдаж байна. Тэгээ би Gossip Girl-оо үзээд байж байна. Олон талын ярих. Би одоо хумсаа бодлоо. Бай бай.